би хишиг төгс энэ удаагийн сэдвэр маш сонирхолтой сэдвийг ярилцах болгоно. За Декагийн социолог номын Карл Маркс шашны талаар авч үзсэн тухай энд ярилцсан. Тэгэхээр хамгийн анх alienation гэсэн буюу өөрөөр хэлбэл хүний сэлг гэсэн ухагт хуныг Германы философч Георг Хегел авч үзсэн байж байдаг. Оюун ухааны феноменолог гэсэн бүтээлтэй. Түүнээс хойш түүний шав Людвиг Фейербах шашны мөн чанар гэсэн номонд үүнийг авч үзсэн. Тэгэхээр хүний эслийн тухай үзлийг ашиглаж шашныг шүүмжилсэн байгаа юм. Хүмүүс бурхныг хүний шинж чанараар төсөөлж байдаг. Хоёр мөмтэй, за Есүс гэвэл жоохон сахалтай, цагаан нүмерэг өмсөн хоёр хэстэй яг хүний л дүр байж байдаг. Тэгэхээр тэдгээр шинж чанарын төлөө бид бурхныг шүтэн биширдэг шүү дээ. Энэ юу вэ гэвэл ухамсарлахгүйгээр өөрсдийгөө шүтэж байгаа л хэрэг юм гэсэн. Тэр хүн төрлөختөн бол ийм ичгүүртэй үйлдэл хийсэн. Үүнээс олж хүмүүс өөрсдийн бүрэн нөөц чадвараа ашиглаж чадахгүй болсон. Яагад гэвэл бурханлаг зүйлс нь хүний хүнийссэн ухамсарын тусгалал төдий юм. Яагад гэвэл бурхан л одоо хийчих нь би ер нь нэг хийж чадахгүй штэ гэсэн тийм байдлаар аваачдаг. Тэгэхээр энэ Карл Маркс болон түүний найз Фридрих Энгельс хоёрт энэ Фейербахын энэ үзлээрийн тал маш чухал нөлөө үзүүлсэнийг тэд өөрсдөө ч зөвшөөрсөн байдаг. Маркс юу гэж үзсэн бэ гэхээр эдийн засгийн бэрхшээл болвол ихэнх хүмүүсийг энэ ертөнцид тав тухтай байж жинхэнэ ад жаргалд хүрэхэд нь саадулж яадаг гэсэн. Гэтэл яасан? Шашин болвол энэ бодит байдлыг гойвуулж хүмүүсийг шаргуу хөдөлмөрлөх хувь тавилантайгаар эвлэрэх зовлон шаналлаа тэсхийг л ятгаж байдаг. Чи ахаад сайн шаргуу хөдөлмөрлөлтөө энэ чиний хувь тавилан юм байна. За энэ жоохон зовлонгоо тэсэрэ ч гэдэг юм уу. Ингиж хөрхийлэлтэй байдалтай эвлэрүүлэх гэж шашин байдаг гэсэн бохгүй юу. Шашин болвол худлаа годдлог төрүүлдэг. Яаж гэхээр чи болвол жинхэнэ над жаргалыг деважинд өөрөөр хэлбэл хойд төрөлдөө эдлэнэ гэж итгүүлдэг. Чи энэ амьдралдаа их зовох тусам чи хойд насандаа деважинд очино гэж итгүүлж хүмүүсийг тэнэгтүүлдэг байхгүй юу? Шашин. Тэр хэдийгээр тайтгаруулах хөр нөлөөтэй ч гэсэн шашин болвол дарлагдагсдын санаа алдалт сэтгэл зүрэхгүй эсэнцийн сэтгэл зүрх нь болдог гэсэн. Тэгэхээр шашны үүрэг болвол энэ капитализмыг улам бүрт дэмжиж байдаг. Энэ тэгш бус байдлыг хүлээн зөвшөөрөд байдаг байхгүй юу гэж Маркс үзсэн. Тэгэхээр хүн болвол шашныг бүтээсэн байхгүй юу? Шашин хүнийг бүтээгээгүй. Марксийн аав нь болвол ажилд орохын тулд жүүдийн шашнаас Христийн итгэгч болсон байдаг. Тэр ч байтхан Маркст хүүдээ юу гэж хэлсэн бэ гэхээр шашин бол ёс судтууныг сахихад зайлшгүй шаардлагатай гэсэн тийм итгэл үнэмшлийг суулгах гэсэн. Гэтэл Янг одоо Маркс залуу болоод нийгмийн дэг журмыг хангахад шашин хэрэгтэй гэсэн тэр санааг шүүмжилдэг болсон. Яг гэвэл бодит байдалтай тэд нөгөө шашин чинь нийцэхгүй байгаа юм чинь. Тэгэхээр нас агсан хойноо секуляриац гэж байгаа юм. Иргэнлэгжихүй гэдэг. За энэ нь бол нийгэмдх шашны ач холбогдол буурах гэсэн санааг илэрхийлж байдаг. Тэгэхээр иргэнлэгжихүйн ард түмнийг нийгмийн дадлал шашны хэлбэрүүдээс чөлөөлнө гэсэн. Аль болох шашны ач холбогдлыг бууруулах хэрэгтэй. За тэрээд шашны үйл санаагаа Хегелийн эрхийн тухай философийн шүүмж гэсэн номд тусгасан. Маркс Хегелээс улбаатай цаашлбал Фейербахаас дамжсан Марксийн хүнээслийн тухай үзэл санааг хөгжүүлсэн. Хүн шашныг бүтээдэггүй харин шашин хүнийг. Хүн шашныг бүтээдэг харин шашин хүнийг бүтээдэггүй шүү л гэдэг нь хамгийн гол байгаа юм. Яг тэгэхээр хүмүүс өөрсдөө бурхныг зохиосон гэдгээ мартцсан бохгүй юу? Өнөөх бурхан нь эргээд хүмүүсийг хяндаг болчихсон. Хүмүүс бүтээсэн зүйлээ гэтэл устгаж чадна штэ.
хувьсгалч, ажилчин анги, тэднийг боолчлагч капиталист нийгмийн үзэл судлалаад институт нь зам ёсны буюу зайлшгүй зүйл биш байхгүй юу? Харин ч түлхэн унгах боломжтой зүйл гэдгийг ажилчид ухаараач л гэсэн. Тэр цаг хүртэл материаллык гачигдал хүнийслээс үүдэлтэй өвчний шинж тэмдэг болох шашин оргишсоор л байна. Үүнээс болж зовлон шаналгасдад шашин нь тайтгарал гордлогыг л төрүүлээд байж байдаг. Францын философч Auguste Comte юу гэсэн гэхээр шашны итгэл бол учир шалтгааны учир ирэх зүйлийн балчир насны юм гэсэн. Яг үнтэй адил Маркс шинжлэх ухааны ачаар нийгэм улам дэвшнэ. Одоо шашин гэсэн тийм балчир наснаас салж шинжлэх ухаан гих насанд хүрэх хэрэгтэй гэсэн байхгүй юу? Гэвч яасан шашныг итгэл үнэмшлийн тогтолцоо гэсэн утгаар биш харин нийгмийн тусгал гэх утгаар нь шүүмжилсэн. Марксийн зорилго бол ажилчин ангийг капитализмын дарааллаас чөлөөлөх байсан ба удирдагч ангийн үзэл санаа нь нийгэмд ноёрхдог өгөөд үүнийг дамжуулагч нэг аппарат нь сүм хийдэг гэсэн. Тэгэхээр сүм хэд ба төрийн тухай авч үз. Английн нэгэн мэрэгэн хүн юу гэсэн гэхээр залбирал үлдэж байгаа улс төрийн нам бол сүм хийж юм гэсэн. Тэгэхээр Марксийн хувьд капиталист эрх ашигт үйлчилдэг ийм шашин мэтийн бүхий л институтыг бол үзсэн. Дуусгуур болох хэрэгтэй байсан байгаа. Харин үүний оронд социализм, коммунизм зөвлөсөн хүмүүнлэг нийгэм байх хэрэгтэй. Марксийнхаа шашин нь оршиж байгаа төр нийгмийн тайтгарал зөвтгөл нь болоод идэг. Энэ муу мухай нийгмийг өрөвлөл хүлийн зөвшөөрөд идэг, дэмжиж идэг гэсэн үг. Сүм хэд удирдагч ангийн эрх мэдлийг бурхны заасан төөрөөр бүтээсэн гэж тунхаглаж тэнхтэд байдаг байхгүй юу? Ажилчдын хэцүү амьдрал бол угаасаа л зайлшгүй гэдэг ч юм уу. Ажилчид хэцүү амьдрж ийн гэдэг бол шударга эсч гэдэг юм уу? Ингэж тайлбарлаж байдаг. Хэрвээ нийгэм тэгш бус байдлаар хуваагдсан бол шударга бус байдал буурах биш харин ч улам ихсэн. Инхээр Маркс шашны эсрэг тэмцэл бол шууд бусаар оюун санаа нь шашинд мансуурчсан ертөнцийн эсрэг тэмцэл юм гэж үзсэн байгаа юм. Британий социологч Брейн Уилсон гэж хүн сүм хэд бол шинэ үеийнхнийг заяа төрөг гэж тэнхтүүлэх ийм нийгэмшлийн үүргийг гүйцэтгэдэг гэж Марксыг дэмжсэн байж байгаа. Тэгэхээр шашин харин ч эсэргээр яг капиталистуудтай адилхан эрх ашигт үйлчилсэн чинэлэг элитүүд тэд маш их баян гэсэн. Ингэж ажилчин ангийг хянаж бас дарлахад ашигладаг хэрэгсэл болчихсон гэсэн. Маркс шашны хуурмаг тэр мөн чанарыг нь илрүүлж удирдагч ангийн үзэл судлалын хэрэгсэл болохыг нь илчлэхийг л зарсан ийм хуманист ажил хийсэн. Тэгэхээр хойд насанд итгэх гэж тэнэгддэг байхгүй юу? Ядуус дарлагдагчдад хойд нас гэж тайтгарал өгөөд идэг. За одоо ядуус ажилчин ингээд дарлагдаж сүм хийдэд очингууд чи энэ наснда ингэж их зовж байвал чи диважинттай ажиргалтай байх болно. Тэгвэл наана сайн цов тэгх тусмаа чи диважинт сайхан байна гэж энэ муухай байдалтай нэвлэрүүлдэг байхгүй юу? Тиймээс шашин бол яг хар тамхитай адилхан гэсэн. Хар тамхиг эдэлж мансуурдаг шиг хүм тийм муухай зовлонгоос салахын тулд шашныг бид нэр яг хар тамхитай адилхан хэрэгжилж гин гэсэн баггүй юу. Энийг бас Ленин юу гэсэн гэхээр шашин бол оюун санааны арх гэж хэлсэн. Арх ууж одоо сохтуурдаг шиг шашнаар бид сохтуурна гэсэн. Тэгэхээр шашин бол ажилчин ангийн хэцүү амьдралыг зөвшөөрсөн, дэмжсэн, дараагийн амьдралдаа сайн сайхныг үзнэ гэж тэнхтүүлсэн өнөөгийн им үгээгүй дорд хувь заяага хүлийн зөвшөөр гэсэн ингэж муухай дон тулдаг. Ийм шашин бол ядуусыг байгаа байранд нь л байлгасан, ахиж дэвжүүлэхгүй, нийгмийн өөрчлөлтөд цаад учруулсан, нийгмийн хяналтын хүчирхэг ийм багаж хэлбэр болж хувирсан. Тиймээс анхны шашин гэдэг тийм хуманист төрхөө алдаж ийм муухай капиталистийн үйлчлэгч болж хувирсан. Анхаарал тавьсанд баярлалаа.